За телевизчдийнхаа энэ өдрийн амар амгаланг ирээ. Өнөөдөр бид шинжлэх ухааны технологи инновацийн телесэтгүүлийн ээлж дугаарыг эхлэхэд бэлэн болоод байгаа. Бид өнөөдөр эрдэм дэлгэрүүлэх асуудлаар, соён гэгэрлэх асуудлаар бид ярилцъя гэж ингэж төлөвлөсөн. Манай нэвтрүүлгийн эхний булан болох мэдээллийн булангаар улсын их хурлын гишүүн оюун гэрлийн эрдэм дэлгэрүүлэх эрдмийг энгийн үгээр ард түмэнд хүргэе гэсэн энэ лекцийн талаар та бүхэн сонирхон хүлээн авч үзнэ үү? Бид энэ удаагийн нэвтрүүлэгт улсын их хурлын гишүүн Цэдэн Дамбын оюун гэрлийн залуу судлаач эрдэмтэд зориулсан энгийн үгээр эрдэм дэлгэрүүлэх сэдвт уулзалт ярилцлагаас товчлон хүргэж байна. Үгийн урнаар өгүүлдэг зохиолчид, ариун мэдлэг өгүүлдэг эрдэмтэн судлаачид энэ хоёрыг тун сайн зохицуулж, сайн найруулж чадвал гайхамшигт илтгэгч, соён гэгэрүүлэгч төрүүлж болох юм. Оюун гэрлийг үзэгч та бүхэн сайн мэднэ. Улс төрч, мундаг илтгэгч, бас сайн нийтлэлж, ном бүтээгч. Түүний бүтээсэн номууд зах зээлд тун сайн борлогддог гин. Харин манай эрдэмтэд хэдэн үед амжсан мэдлэг оюуны ургацтай. Гэтэл тэр бүр үүнийгээ ил гаргаад нийт олон түгээгээд байж чаддгүй юм байна. Өнгөрсөн намар өглөөс эхлэн яригдж, 90 жилийн түүхт шинжлэх ухааныхаа ганц байгууллагыг тараагаад туучих гээд байгаа хамгийн гол ганц шалтгаан нь шинжлэх ухаан хүнд хэрэгтэй вэ? Тэд төсөөс мөнгө идээд юу бүтээв гэдгийг одоогийн ерөнхий сайд болоод зарим нэг улсын хурлын гишүүд огт мэдэхгүй байгаад юм. Хэн нэгэн улс төрч нийт олон, гудамжинд тамхич ирхэлж зогсоох хүүхэд ч нийт олон. Тийм учраас тэр бүрд эрдэм түгээх учиртай юм байна гэдэг дүгнэлтийг эрдэмтэд хийж байна. Тэгэд ямар арга замаар вэ гэдэг эрэл хайгуултыг хийж байгаа юм. Бичиж байгаа номоо яаж нийгмийн альч бүлгийн хүн уншихад сонирхолтой болох вэ гэж санаа оноо авахаар ийхүү оюун гэрэл гишүүнийг урьсан хэрэгэлтэй. Тэрээр залуу судлаач эрдэмтэд өөрийн ном бичгэд анхаардаг арга туршлагаасаа хуваалцсан юм. Ер нь бол яагаад би заавал бүгдээ энгийн үгээр ярья, олон нийтийн харилцаа гэж одоо уриалах дуртай вэ гэхээр энэ бол яг харахгүй миний нөгөө ардчлалын төлөө ажилласан ажлын маань үргэлж гэж бодож байгаа. Тэгээд ардчлал гэдэг бол ерөөсөө нийгмийн бүх тохиолын бүх хүмүүсээс гэж хамтаараа амьдрэх юм болцоо. Тийм ухаантай ганцаараа удирдах болсон дагдаг тийм болцоо биш. Заавал бүгдээ боловсролын түвшин ялгаагүй, хөгжлийн түвшин ялгаагүй, мэргэжил боловсрол хамааралгүйгээр бүгдээрээ нийлж асуудлаа шийддэг юм тогтолцоо байгаа. Тийм учраас ардчлалын нийгэмд ялангуяа энэ эдийн засгийн үр хөвжөө хамтдаа бүртгэе, байгаль орчны асуудлыг хамтдаа шийдье, хог хаягдлаа хамтдаа шийдье. За ингээд ажлын байрыг хамтдаа бий болгоё гэдэг ингээд яагаад бүгдээрээ хамтарч ярихаас өөр аргагүй болдог. Тэгээ бүгдээрээ хамтарч ярьдаг энэ тогтолцооны үед маш үн цэнтэй үгийг ярьдаг хүмүүс бол эрдэм мэдлэгтэй хүмүүс байна. Тэгээ энэ эрдэм мэдлэгтэй хүмүүс маань элитист биш, ерөнхийдөө иргэдтэй харилцаж чаддаг байх нь өөрөө энэ нийгмийн хөгжид бол асар том хүн юм оруулахаар байна л да. Тэгэхээр зэрэг юмаа мэдж байгаа, эрдмээ мэдж байгаа хүмүүс нь хүмүүстэй мухар сүсэг хүмүүсээ автуулахгүйгээр шинжлэх ухааны үндэстэй ийм сайхан энгийн үгээр зүйлүүд ямар одоо ойлголтууд бол хүмүүс түгэл хэрэгтэй байна л да. Би өөрийгөө бодлоо да. Би ер нь яг яаж бас хүмүүстэй бас энгийн яриад байт юм бэ? Нэлээд олон одоо лекц ном өнтер бичгэд бол бас нэлээд бус номнууд маань бестселлер өнтер болоод байдаг. Тэгээ яг яаж яриул энгийн болоод сонирхолтой байх вэ гэдгийг би одоо яаж та бүхэндээ олцгоо гэж бодлоо. Гэтэ яг бүрэн одоо сайн уншлахаа хуваалцч чадаагүй байж магадгүй. Гэтэ би нэг хит хэдэн энгийн одоо яг өөрөө баримтдаг зарчмуудтайгаа та бүхэнд харьцуулъя гэж бодсон юм. Баг багаар хүнд өгдөг. Магадгүй одоо тэр надаас юм асууж байгаа сэтгүүлч нар ерөөсөө юу ч мэдэх албагүй. Тэгээ хамгийн гол нь өөртөө ярьж байгаа хүн тэр хүнд мэдээллийг яг жижигхэн порцоор өгдөг. Тэгэхээр та бүхэн магадгүй мэдээллийг өгөхдөө өөрсдөө мэдээлэл өгж байгаа порцонд их анхаарах хэрэгтэй. Яг өөртөө яг тогооч шиг бодох хэрэгтэй л дээ. Хүн нэг удаа хоол идэхдээ 3 хошуур иддэг хүн бол урдлан 30 хошуур тавиад ч 3 хошуур л идэж штэ. Тэгээ хоёр дахь нь бол ерөөсөө бидний зорилго бол нийгмийнхаа бүх төвшний хөгжлийн бүх шатанд байгаа хүнтэй л харилцах. Хэрвээ таны одоо ойр зур гэдэг ойрын үед ярьсан хүмүүсээ та ингэ бодоод үзэх хэрэгтэй. Би ойрын үед хинтээ юм яриавэ гэдэг. Хэрвээ таны ярьдаг нийгмийн бүлэг дотор боловсралгүй хүн байхгүй, бичиг үсэггүй хүн байхгүй, жишээл хөгжлийн бэрхшээлтэй хүн байхгүй,
цэвэрлэгч байхгүй, манаач байхгүй ч гэдэг юм уу те. Одоо тантай ярилцдаг тэр нийгмийн бүлэг дотор одоо энэ олон болоод байгаа нийгмийн бүлгүүд маань байхгүй бол та одоо нийгэмтэйгээ харьцахгүй байна гэсэн. Тэр аль болохоор нийгмийн бүх шатны хүмүүстэй харьцахын тулд би хинтээ ярьж байна, ямар түвшинд миний харилцаа бүрж гэнэ гэдгийг бас анализ хийж явах хэрэгтэй. Тэгээд та бүхнийг би ярихдаа өөрийнхөө сэдвээр миний мэддэг сэдвээр, миний судалгааны сэдвээр нийгмийн аль бүлэг мэдээлэлтэй байна, аль бүлэг мэдээлэлгүй байна вэ гэдэгтэйгээ анзаараад тэгээ өөрийнхөө тэр мэдээлэл хүргэж амжаагүй бүлэг рүүгээ яриагаа эхлэеч, гараач гэж танарт хэлмээр байна. Тэр л одоо та бүхний одоо дутагдж байгаа мэдээлэл чинь тэр хамгийн хэрэгтэй хүмүүст нь хүргэж өгнө. Гуравдугаар нь бол та бүхэн ямар нэгэн нийтлэл бичдэг, ямар нэгэн одоо олон нийтэд зориулсан ном бичдэг байлаа гэж үү. Энэ нийтлэл номоо бичихдээ дандаа тийм нийтлэлийн өмнөх уншдаг critical reader гэж ярьдаг шүү дээ. Тийм ээ, шүүмжлэгч уншигч нарыг та бүхэн сонгохдоо одоо миний туршлагыг хэрэглэх юм бол дайггүй шүү гэж хэлэх гээд байна. Тэгээ миний одоо альва нэгэн ном одоо жишээлбэл өчигдөр дөнгөж нээлттэй эсийн Монголоо таниулъя гэдэг би ном гаргасан л да. Тэгээ миний альва нэгэн ном гарахын өмнө нийтлэлч гэсэн гарахын өмнө би шүүмжлэгч уншигчаараа би 3 хүнийг сонгодог. Тухайн 3 хүн ихэвчлэн энэ сэдвийг огт сонирхгүй хүмүүс байдаг. Тэгээ энэ 3 хүндээ уншуулаад за чамд энэ уншигдэж байна уу? Нойр хурж байгаа хэсэг нь хаана вэ? Нойр гэж биччихээч. Ойлгохгүй байгаа хэсгээр нь ойлгосонгүй гэж бичээч. Маш сонирхолтой байгаа хэсгээр нь энэ ямар гоё юм бэ гэж бичээч гэж би ингэж даалгавардаг байхгүй. Тэгээ хүмүүс уншаад над яг үнэн болоосоо энэ хэсэг ёстой ойлгосонгүй, энэ хэсэг нойр гэж бичээд өгдөг байхгүй надад. Тэгээ бид нар нойр гэж бичсэн, ойлгохгүй юм гэж бичсэн хэсгийг би дахиж боловсруулдаг. Дахиж боловсруулаад өнөө огт сонирхгүй тэр сэдвийг огт сонирхгүй хүнд би сонирхол нь бичиж өгөх гэж хичээдэг. Аливаа нэг юм бичихтэй нэг юм гарахын өмнө бид нар дандаа тийм одоо шүүмж уншигч нарыг сонгож аваач гэж зөвлөгөө өгмөрнө. За дөрөв дэх зөвлөгөө нь болохоор эрдэмтдээс бол иргэд юу хүсдэг юм бэ? Ер нь мэдлэг боловсралтай хүмүүсээс иргэд юу хүсдэг юм бэ гэхээр гэрэл гэгээ л хүсдэг. Бид нар нийгэмд гэрэл гэгээ хүргэж өгөхгүй бол бидний мэдээлэл хүн уншиж өгдөг. Тэртээ тэргүй хаараар боор тэр аваар ослын тухай одоо гин тэргийн тухай мэдээлэл бол мэдээлдэг хүн маш олон одоо тэр цэрэг цаг одоо цагдаа магдаа одоо эрийн сурвалжлах сэтгүүлчид гээл одоо янз янзын хүмүүс нийгэмд байгаа болохгүй бүтгүй маш мэдчихэв. Гэтэл эрдэм мэдлэг түгээж байгаа хүмүүсээс хүмүүс юу хүсдэг вэ гэхээр найдвар, эерэг мэдээлэл. Одоо хамттай тийм шин санаануудыг маш их хүсдэг. Тийм учраас таны мэдээлэл дотор эерэг зүйл маш их давмгаалах хэрэгтэй. Аль ямар ч нийгмийн бохир асуудлыг дандаа тийм инээмсэглсэн үгээр, дандаа тийм эерэг үгээр гацыг дандаа гаргаж ирсэн тийм сонирхолтой тийм эерэг мэдээллээр хүмүүст хэлж байгаа чи. Ер нь маш их амны бэлэгтэй байгаа чи гэж хэлмээр байна. Хэрвээ юм гэрэл гэгээтэй зүйл эргэн тойрноос хайгаад болохгүй бүр өөрийгөө чамаагүй шатааж байгаа тэр гэрэл гэгээ гарах хэрэгтэй. Тийм учраас би өөрийгөө шатаадаг юм бичдэг л дээ. Янз янзын гэрэл гэгээтэй бичгэж байгаа нэг жишээлбэл энэ миний гэрт тусан яриа гэдэг номонд эрүүл мэндийн нэлээд олон мэдээлэл байна. Энд дээр би юмч биш учраас бусдын нууцыг задлах хэрэг байхгүй. Тэгээ би хэний нууцыг задлах уу гэхээр өөрийнхөө гэр бүлийнхнийхээ эрүүл мэндийн бүх нууцыг задлж хагаад өөртөө шатааж хагаад энэ номыг бичнэ. Тэгжээч бид нар за уушгин тамхи татсан хүний уушиг ямар болдгийг, арх болсон хүний тарих ямар болдгийг гэдгийг бичгтээ бид нар өөрсдөө мохоо жишээ дээрээс ингэ бичдэг л дээ. Тэгээд тийм жишээ бол биднэрт маш их хэрэгтэй. Эерэг мессеж бол маш их хэрэгтэй, амны хэрэгтэй байх хэрэгтэй. Дээр нь тэр нөгөө энэ жишээнүүдийг чинь бичгтээ шинжлэх ухааны тийм нарийн одоо математикийн томьёо өнтрээр бичих юм бол ойлгохгүй л дээ бүх шатнд. Энийг яаж бичих вэ гэхээр маш энгийн баримжаа хуудас хэлбэртэй үгээр бид нар бичнэ. Цаг хугацаа, орон зайн баримжаа хүнд маш хэрэгтэй. Тэгээ цаг хугацаа, орон зайн баримжааг хүмүүс их гой үгээр нэрлэдэг. Тэгээ хамгийн гоё цаг хугацаа, орон зайн баримжааг гаргаж өгдөг хүмүүс бол зохиолч нар байдаг шүү дээ. Зохиолч нар одоо ч цай мөргөх зуур тэр яваад ирлээч гэх юм уу те. Энд ингээд тэгэх зуур одоо үнэ саах зуур ийм болоод өнгөрчөөч гэдэг юм уу. Яг тэр шиг бид нар геологийн тогтц бүрдэж бий болох энэ шинжлэх ухааны янз бүрийн нийгмийн үзэгдэл, сансар огторгууд болж байгаа үзэгдлийг бид нар хүмүүсийн баримжааж болох цаг хугацааны нэгж рүү оруулах, тийм яруу найргийн тийм нэгж рүү оруулах, тийм одоо бидэрт уран сэтгэмж бас хэрэгтэй болдог. За тэгээ мөн маш олон их сурвалжуудыг ашиглаж, их сурвалжуудыг чөлөөтэй ашиглах тусмаа мэдээж хэрэг сонирхолтой бол энийг би хаалт бүр ярих ямар шаардлагагүй гэж бодож байгаа. Та бүхэн их сурвалжийн хүмүүсийг хамгийн сайн мэдж байгаа хүмүүс. Гэхдээ энэ дотор бидний одоо үл дамсралж орох гэдэг нэг их сурвалж бол
албан бус сектор юм байна. Ямар сонголт албан бус сектор заавал байдаг. Тэр албан бус секторын дөнгөж гарч ирж байхад нь дөнгөж нэг жижигхэн ургаж эхэлж байхад нь яагаад энэ ургаад гараад ирв? Яагаад энэ зэрэгцээд энэ албан секторын ажгуурын амжилттай ингээ оршин тогтноод байна уу гэдгийг судлаж тэрийг сонирхож тэднэртэй хамтарч ажиллахад тийшээ бас ирээдүйд тэд нар бас хөдөлж өгдөг. Одоо манай Стэнфордын сургуульд намайг сурж байхад бол манай Стэнфордын сургууль дээр судалгаа хийдэг эрдэмтэд бол байнга лекц яриа хийхдээ энэ бол албан бизнесийн одоо эдийн засгийн орчин энэ бол шинээр гарч ирж байгаа албан бус санаачлагууд гэдэг дандаа зэрэгцүүлж дандаа сонин жишээнүүдийг ярьдаг байсан л да. Яг бол тэр шинээр гарч ирж байгаа мөнгнүүдийн нэг нь үхэн нэг нь амьдран тэр их шинээр гарч ирж байгаа албан бус бүлээн зөвшөөрөгдөг зүйл дотор ирээдүйг бас явж байдаг. Тийм учраас тэрийг бас олон нийтэд ойлгуулж тэрийг бас дэмжих зүйлийг дэмжиж босгож ирэх зүйлээ босгож ирэхэд нь эрдэмтдийн ажиглалт судалгаа бол маш их чухал байдаг юм аа. Тэгээд ер нь хүмүүс болохоор одоо яруу найрагчдыг их шүүмжилдэг л дээ. За нэг сэтгэлийн хөдөлгөөнтэй яруу найрагчид бол ерөөсө хүний сэтгэлээр л одоо сэтгэлийг дэнслүүлж яадаг гэдэг. Би болохоор та бүхний яруу найрагчтай их найзлаасаа гэж бодож байна. Яг тэгвэл шинжлэх ухаан яруу найраг хоёр хэрвээ нийлэх юм бол маш хүчтэй зэвсэг болно. Зохиолчд шинжлэх ухааныхаа хоёр нийлэх юм бол хамгийн том зэвсгийг бид нар Монголд үйлдвэрлэж чадчихна. Оюуныг өөрчлөх, хүнийг өөрчлөх. Яг бол хүнийг өөрчлөхдөө бид нар зөвхөн одоо толгойтой биш, зүрхтэй бол маш их ажиллах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр зүрхэнд төрсэн сайхан үгийг хэлж чаддаг хүмүүстэй бид нар нөхөрлөж тэр зүрхэнд төрсэн сайхан үгнүүдийг гаргаж ирэх хэрэгтэй байна л да. Тэгэхээр тэр зүрхэнд хүрсэн сайхан мартагдчихгүй жишээнүүд, сэтгэл хөдлөм, зөвлөлтүүд тэрэндээ тулгуурлаж сониуч сэтгэл бий болдог. Ерөөсөө сониуч сэтгэл бий болдог. Тэр сониуч сэтгэл байхгүй, тэр сониуч сэтгэл амьдрахгүй бол шинжлэх ухааныг цаашдаа хүн сонирхох болчих гэдэг. Тэгэхээр тэр хүний зөв сониуч сэтгэлийн галыг өргөж одоо төөнөөсөө байлгаж явахын тулд бид нар бол ийм уянгалаг тийм одоо уран яруу өгдөг хүмүүсээс сурхамаа сурч тэдэрт хэлж өгөх юм а хэлж өгч энэ хүний сэтгэл рүү ойлгох хэрэгтэй байна. Би ч гэсэн бас энэ хүний сэтгэл рүү орохыг бол маш их хүсдэг. Тийм учраас яруу найрагч ганц нэг найзуудтай тэрийг та нар гоо илэрхийлээд өгөөч гэх ингээл захиалт гэрдэг. Та нар бодож ирээд архийг нэг муухай гэдэг нэг сайхан гоо хэлээд өгөөч гэлтэй. Жишээлбэл таймер татахад хортой гэдэг нэг гоо хэлээд өгөөч гэдэг. Яг бол бид нар хэлэхээрээ бас хүний сэтгэл тэр бол мөрөж өгөхгүй. Яруу найрагчдыг чинь бас сэтгэл хөдлөл хэлээд өгчдөг юм. Тэгээ бидний нөгөө судалгаа нийтлэл ер нь альва нэгэн ном дотор бид рүү хэлсэн иргэд маань эрдэмтдээс дандаа гэрэл гээгээр халуун дулаан тэр илч тийм өөдрөг юм хүсэн хүлээж яадаг учраас тэр өөдрөг юм мэдээлэл дотор надад хэрэгтэй юм юу вэ гэдэг хүн маш сууж хүсдэг. Тэгээ альва нэгэн номондоо за би бизнесмэнүүдэд хэрэгтэй ийм өгүүлбэр оруулчлаа. За би оюутнуудад хэрэгтэй ийм өгүүлбэр оруулчлаа. За би цэцэрлэгийн хүмүүстэд хэрэгтэй ийм мэдээлэл оруулчлаа. Би эцэг ихэд хэрэгтэй ийм мэдээлэл оруулчлаа. За би хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст хэрэгтэй ийм мэдээлэл оруулчлаа. За би хинт зориулж мэдээлэл оруулахгүй орхичваа гэдэг ингээд бодох хэрэгтэй байна. Яг бол бидний бичиж байгаа зүйл хүнд хэрэгтэй байх хэрэгтэй. Тэгээ би хүнд хэрэгтэй зүйлүүдийг оруулна гэж бодож бичих юм бол тэр мэдээлэл таны бичиж байгаа мэдээллийн чинь агуулга өөрөө тэр хүмүүстэй зориулагдаад хөөрхөн өөрчлөгдөд хөөрхөн тэр гол агуулгаа тойроод сонирхолтой жишээнүүдтэй болоод ирдэг. Хэрэв бид нар зөвхөн өөрсдийнхөө одоо өрсөлдөгч нарыг ч юм уу өөрсдөөсөө илүү хүмүүсийг зөвхөн бодож номоо бичих юм бол бидний ном маш жишээ багтаа мэдээлэл багтаа нотлогоо тэр байрны тэр томьёо ихтэй болчих гээд байдаг. Харин за өөр бусад хүмүүс миний мэдлэг хэрэгтэй шүү гэж бодоод бичгээрээ доошо бусаар маш энгийн жишээнүүдтэй маш энгийн сонирхолтой болдог. Монголын энэ эрдэмт одоо шамдж байгаа залуучууд энэ гэрэл гэгээ өсөлт хөгжилтөнд тэмүүлж байгаа энэ нийгэм маань ийм идэвхтэй нийгэм байгаа байхгүй. Жоохон гой сонирхолтой хөрс гаргаад өгөн, жоохон гой сонирхолтой усаар услаад өгөн шууд цэцгэлэхэд л бэлэн. Тэгээ би шууд цэцгэлэхэд бэлэн энэ хөрс шороогоо би юутай зөвлөх дуртай вэ гэхээр Монголынхаа хөрс шороотой бас зөвлөх дуртай. Гадаадд жишээлбэл одоо Америкийн зүүн эрэгт нэг цэцэг ургахаараа тэр цэцэгд ургачаад үрээ цацна одоо баал үрдүүлнэ ингээд дараагийнхаа үр удмыг үлдээн гэж одоо 3-4 сар болдог байхгүй. Яг л тийм өргөж бороо орж яадаг, өргөж 100 байж яадаг, өргөж байж яадаг учраас өөр яахгүй. Тэр цэцэгний ген нь өөрөө тийм яахгүй гэнтэй. Манай Монголд бороо эсвэл ороод эсвэл алга болчихдог учраас гой уртаа жишээлбэл сайхан тайшрын ногоон ингээд явж хахад өнөөдөр нь харахад ямар цэцэггүй ингээд улаан шороогоор эргэлдэж яснаа ганц бороо орлоо маргааш нь гараад ирэн шар цагаан цэцэг рүү далгарсан нөгөөдөр нь гараад ирэн
тоос аль их төртөөцсөн 14 хоногийн дараа үр удам гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг манай цэцэрлүүд өөрөө тийм яарав. Үр удмаас доор нь үлдээдэг. Яг тэрнтэй адилхан бид нар өөрсдөө тийм гоё геймтэй хүмүүс байж байгаа учраас энэ хүмүүст бид нар мэдээллийн гоё өгөх хэрэгтэй. Тэгээ мэдээллийн гоё өгөх нь бол үр жимс нь маш хурдан боловсрдог. Өнөөгийн улс төрчдийн гаргаж байгаа шийдвэр аливаа асуудалд баримталж байгаа бодлогын үзүүр нь ард олонны санаа бодол шийдвэрт тулгуурлаж байгааг оюун гэрэл гишүүн онцлон хэлсэн. Би хувьдаа та бүхнийг ариун их мэдлэгийн уурхай зөндөө зүйл судалж хийснийг мэднэ. Гэхдээ би мэтийн хэдхэн гишүүд мэдлээгээд шийдвэр гаргадаггүй юм. Эцсийн шийдвэр ард олон юу хүсэж, чих хандлах нь хаана вэ? Тэнд шийдвэр гарна. Тиймээс та бүхэн улс төрчид нийгмийн цөөхөн оюунлаг хэсэгт зориулж ном бичиж тайлан тавихаас өмнө нийт ард олноо шинжлэх ухааны талаар ойлголттой, мэдлэгтэй болоход анхаараач гэж амжилтан загсан юм. Та бүхэн шинжлэх ухаанаа аврахаар жагсаал цуглаан зохион байгуулахад нийт ард олон ухаалан дэмждэг болго тэгвэр шинжлэх ухаан аль ч төрлийн нүүрэнд ганхгүй гэж тэрээр нарийн болгосон. Энэ инээдэн биш, бодит үнэн өнөөдөр ийм байгаа юм. Эрдэмтэд юм хийдэггүйтэй биш. Хийсэн зүйл нь нийгмийн цөөнхөд ойлгогдоход зориулагдж байсан учраас шинжлэх ухаан өнөөдөр ганц мэрэгжилтний алдаатай бичсэн үгнээс олж байхгүй хэрэгтэйг хүрч байгаа нь бодит үнэн. Тиймээс миний бодлоор оюун гэрэлч бай, өөр хинч бай, нийгмийн бүхэл бүлэг давхрахтай тулж ажилдаг хэн бүхний үг зөвлөгөө манай эрдэмтэдэд нэн хэрэгтэй байгаа юм. Тиймээс эхлэл болсон энэ арга хэмжээ тун үр өгөөчтэй боллоо. Зураг авсан сэтгүүлч миний техник хэрэгслээ бэлтгээгүй буруугаас болоод оюун гэрэл гишүүний үгийг гүйцэд бичиж чадсангүй. Ер нь манай залуу эрдэмтэд судлаачид иймэрхүү арга хэмжээнд идэвхтэй оролцож бусдаас үг дуулж байгаасаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаа учраас энэ нэвтрүүлэгт энэ бүхнийг дурдлаа. Анхаарал тавьсанд баярлалаа. За манай нэвтрүүлгийн дараагийн булан зочинтой ярилцах цаг байгаа. Энэ булангаар бид шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэнгийн сектийн эрхлэгч доктор Баясгалантай ярилцахаар урьж ирүүлээд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр бид саяын лекцтэй уялдуулаад ер нь эрдэмтэд сая бол улсын их хурлын гишүүн төрийн албан хаагч энэ тухай ярьлаа. Одоо эрдэмтэн хүн эрдэмтэд бид энэ эрдэм дэлгэрүүлэх асуудлыг ер нь юу гэж үзэж яаж бид соён гэгэрүүлэх ажлыг зохион байгуулах вэ гэдэг талаар өөртөө чи ярилцах гэж урьж ирүүлсэн юм. Тэгэхээр энэ талаар та өөрийнхөө бодож сэтгэлээ ярих уу? За мэдээллийг нийгэмдээ түгээх, ялангуяа шинжлэх ухааны гэрэлтэй, гэгээтэй ард түмний соён гэгэрүүлсэн ийм мэдээллийг бол хэн түгээх бол гарцаа байхгүй. Одоо эрдэмтэн судлаачд түгээх ёстой л доо. Тэгэхээр зэрэг эрдэмтэн судлаачд бол тухайн одоо нэгэн чиглэлээр судалгаа хийгээд одоо түүнтэй холбоотой хамгийн үнэн зөв мэдээллийг олж авдаг, нээдэг, тогтоодог. Түүгээрээ дамжуулаад одоо ард түмэн улс орноо хөгжүүлэх зорилготой ийм хүмүүс байгаа шүү дээ. Энэ мэдээллийг одоо яаж нийтийн хүртэл болгох вэ гэдэг бол гарцаа байхгүй одоо энэ нэг цаг үеийн асуудал болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр сүүлийн одоо 20 жил, 20 гаруй жил бол Монгол улс бол бас энэ хөгжлийн нэлээд идрээтэй замаар тийм ээ бас ядуу зүдүү байж үзлээд энэ дунд бол яг энэ эрдэмтдийн нэг мэдлэг түгээх үйл ажиллагаа гэдэг бол нэлээд тасардсан байсан. Гэтэл одоо энэ тасардсан энэ цаана одоо юу цэцгэлэг өгөхөр бид нар мэдчихэж шүү дээ, тийм ээ. Нийгэмдээ ярил одоо энэ дандаа болохгүй бүтэхгүй энэ муу мухай зүйл ингээд дэлгэрсээр бол өвдөй хөрчлөө шүү дээ. Тэгэхээр одоо энэний эсрэг одоо өөр энэ эрдэмтдийн мэдлэг түгээх үйл ажиллагаа шинээр эхлэх шаардлага гарцаа байхгүй цаг үеийн асуудал болж тулгарч байна л гэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо яах вэ гэхээр тэгэхээр эрдэмтэд бол судалдаг нэгдүгээрт. Тийм ээ судалдаг. Нөгөө талаас нь бол судалсан мэдээлэлгээ түгээдэг байх юм шаардлага зөвсөр тулгарч байна. Тэгэхээр яг энэ асуудлыг бол зохицуулах боломжтой гэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг тодорхой бодлого чиглэлтэй үйл ажиллагаа хийх хэрэгтэй байна гэж би бол бодож байна л да. За юуны өмнө энэ асуудлыг нэг газар тодорхой хэмжээгээр хариуцах хэрэгтэй. Өөр бодлого болгоод тухайн төлөвлөгөөгөө гаргаад тийм ээ ямар чиглэлээр ямар төрөөс хариуцахыг ярьж байна өөрөө. За ер нь төрөөс хариуцсан, төрийн институт буюу байгууллагуудаас хариуцсан. Бүр тодорхойлж хэлбэл шинжлэх ухааны академи, ихтэй сургууль тийм ээ бусад одоо энэ эрдэм дэлгэрүүлэх түгээх чиг зорилготой төрийн бус байгууллагууд ингэж энийг хариуцаад ямар чиглэлээр ямар мэдээллийг ард түмэндээ түгээх вэ гэдэг дээр яг тодорхой түүний хариуцсан тэр чиглэлээр судалгаа хийдэг хүмүүсээ бэлдэх хэрэгтэй байгаа юм. За жишээлбэл бид нар ярьдаг шүү дээ.
нийгэмд одоо бөөнөр их хүчээ авлаа. Эсвэл одоо мэрэгэн дөрөнгө гэсэн хүмүүс хүчээ авлаа. Эдгээр чи ерөөсөө телевизийн сувг болгоныг эзлээд янз бүрийн юм яриад үүмүүлээд болохгүй нэ гэдэг. Одоо 2 3 жилийн өмнө гэтэл нөгөө нэг нар хэртгэхүүлүү дэлхийс үнэх тухаас бол бөө юм болоод тийм энэ бүхэн дээр бол гарцаа байхгүй тэр жинхэнэ үнэн зөв мэдээлэл өгч чаддаг хүмүүс ингэж нийгэмд ерөөсөө их хүчтэй гаргаж ирэх шаардлагатай байгаа даа. Гэтэл энэ дутамгаас л болоод ш тийм. Тэгэхээр одоо энийг бол одоо яах хэрэгтэй? Хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй. Өөр бодлого төлөвлөгөөтэй. За энд бол бэрхшээл бас тулгарнаа мэдээж хэрэг тийм ээ. Эрдэмтэн хүн болгон бас сайн ярьж чадахгүй байж болно тийм ээ. За хоёрдугаарт сайн ярьдаг байлаа гэхэд нөгөө хүрэх арга хэлбэр нь бас жоох өөр байх хэрэгтэй тийм ээ. Жишээл байгаль болон нийгмийн одоо нэр төмөөний асуудлаас эсвэл энгийн 8 настай болчроос 80 настай бууралд хүртэл энэ мэдээллийг хүрэхэд ямар хэлбэрээр хүргэх үү гэдгээ бас ингэж ярина шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол бас нэг зүгээр нэг шууд барьж байгаа санаан зургаар хийчих ажил бас биш болоод байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол тодорхой бас бодлого төлөвтэй арга хэмжээ авах хэрэгтэй болох байх л та. Гэхдээ ер нь эрдэмтэн хүн чинь би ингэж ойлгоод байгаа шүү дээ. Нэг талаар судалгаа явуулдаг эрдэмтэн хүн. Энэ мөнгөний хоёр тал шиг л ойлгож байгаа ш. Нэг талаар эрдэм судлаач, а нөгөө тал нь лектор. Тийм. Мөнгөний нэг хоёр тал. Эрдэмийг одоо судлаад зөвхөн амиа бодоод ингээд явах биш. Тэр эрдэмийг олон түмэнд түгээх хэрэгтэй. Тэр хүний бол зайлшгүй үүрэг гэж ингэж үзэж байна. Тэгэхээр энэ мэдээж өөрөө сая ярьлаа. Энэ их олон бөөний тухайн асуудал, тэр экзотерик гэдэг одоо юун ч мэддэхгүй нэг онлын тухайн асуудал яриад байгаа. Аура гээл нэг тийм зүйл яриад байгаа. Одоо ингээд энэ юу гэлээ нэг мэргэлдэг шидтэй одоо таадаг мэддэг улсуудын чинь одоо тэр нэг Оросд ч яваад Монголд ч дагуулаад яваад байна. Энэ бүхэн чинь бид болиулах хэрэгтэй шүү дээ. За болиулах гэдэг утгаараа биш. Таслах гэдэг утгаараа биш. Ер нь энэ бол биш юм аа. Энэ бол шинжлэх ухаан биш юм аа. Энэ бол одоо бид энэ нийгмийн болоод байгалийн энэ хуулийг одоо тайлбарлаж байгаа ийм зүйл биш юм аа. Гэдэг л ийм хуучин бол бид 80-аад онд Монгол эрдэм хэрэг нийгэмлэг гэж байсан. Тэрэн шиг өөрийн чинь саяхан хэлж байгаагаар бол нэг ийм байгууллага хариуцсан шинжлэх ухааны акт юм ихлээ зөвхөн. Тэгээ энийг чинь байгуулсан энэ бүхний хариуцлага Монгол эрдэм хэрэг нийгэмлэг гэж байсан л да. Одоо ч байгаа юм шиг байгаа юм. Далд хэлбэрт байгаа юм шиг байгаа юм. Одоо бол яг хөө тэд нэг шинжлэх ухаан амьдрал сэтгүүлийг нэг гаргадаг юм шиг байна лээ. За тэгээд өөр ер нь дөрөвтэй хийж байгаа ажил байх. Тэгэхээр энэ талаар бид энэ хуучин хийж байсан энэ хэлбэр энэ үйл ажиллагааг бид сэргээмээр байна шүү дээ. Тийм. Тэгэлгүй яг ерөөс ийм л ажил ер нь нийгэм дутж байгаа гэж ойлгож байгаа шүү дээ. Зүгээр би бол одоо эрдэм дэлгэрэх нийгэмлэг гэдэг байгууллагын нэрийг бол номон дээрээс их олон харж ирсэн. Ер нь тэр үед одоо хэвлэгдэж исэн номын бол ер нь нэлээд төвний эрдэм дэлгэрэх нийгэмлэгээс хэвлэгдэж исэн байдаг шүү дээ. Тэгэхээр эрдэм дэлгэрүүлэх нийгэмлэгээс гаргадаг шинжлэх ухааны амьдрал сэтгүүлийг аваад үзэхэд л одоо жишээлбэл эрдэмтдийн бүтээсэн одоо шин зүйл тэр нээлт мэдээллийн тухай дандаа мэдээ хэлбэрээр ард түмэндээ түгээсэн тийм байдаг л. За өнөөдөр үл яг энэ бол нэг ямар ч байсан нэг бүр тасарчаагүй явж байна те. Гэвч өнөөдөр цаг үе бол өөр болчиход байгаа байхгүй бас. Тухайн үед бол Монголын нийгмийн ихэнх хүн амын хувьд бол идэвхтэй уншигчд байсан. Тэр үед бол телевиз их ганцхан сувгтай тийм ээ. Тэгээ энэ интернет гэдэг нь бүр огт байхгүйсэн үед бол тэр үл их үр дүнтэй байсан. Дээрээс нь одоо бидний ярьж байгаа ярилцлага лект тийм ээ. Энэ олон семинар энэ ярилцлагуудыг зохион байгуулдаг байж. Гэтэл өнөөдөр бол ерөөсө цахим орчноос ингээ мэдээлэлээ холдоо авчих гад хийдэг болсон. Ном уншигчдын тоо бол ерөөсө Монголын хүн амын бол нэг 5-6% л байгаа шүү дээ. Яг нарийн судлаа үзэхэд тийм ээ. Гэтэл тэр 5-6% юу гэхээр зэрэг бас нэг олон нийт биш нэг боловсралтай хэсэг гэж ингэж үзээд байгаа шүү тийм ээ. Тэгэхээр цаг үе бол өөрөөр ажиллах ингэж шаарддаг байна. Найдвартай их усураас авч чадахгүй байгаа шүү. Чадахгүй байгаа юм тийм. Ашиглаач гэсэн. Тийм. Тэгэхээр энэ дээр ч л одоо ажиллах хэрэгтэй болж шүү. Тэгээ би бол бодож байгаа юм л да. Миний бодлоор бол ер нь энэ эрдэм дэлгэрэх нийгэмлэгийг үйл ажиллагаа дахиад сэргээх хэрэгтэй. Энэ бол одоо магадгүй хэдэн хүний бүтлгүүгээс болоод унтсан ажил биш гэдгийг тодорхой тийм ээ. Сүүлийн 20 жилд бид нэр талхаа яйда гэж исэн улс байхгүй тийм ээ. Одоо бол ингээд нэг жоохон сэхэд ингээд босоод ирэхээр зэрэг нөгөө байдал чинь өгүүлэгдээд байгаа. Яага харахгүй загас усаар дутдаг шиг л яг ингэж өгүүлэгдээд байгаа байхгүй. Тэгэхээр би бол боддгийг энийг бол нэг сэргээх асуудал бол 1-2 байгууллагын асуудал биш ээ. Ингээд явбал бид нар нэг хэсэгтэл ер нь их бодлох болно. Яг үйл ажиллагаа бол одоо бол жоохон сайжрах л байна. Бодлох болно. Тэгэхээр энэ дээр бол нэг тогтолцоотой арга хэмжээ авч яг тийм нийгэмдээ эрдэм түгээдэг тийм тогтолцоог нь бас бий болгох хэрэгтэй. Сэргээх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол мөнгө хэрэг бол мэдээж хэрэг тийм аливаа юм бол мөнгөгүйгээр явахгүй гэдэг нь маш тодорхой асуудал байна. Би бол бодож байгаа юм. Бид нар Аттаргийн 3 дугаар аян гэхэд бол нэг аян зохион байгуулаад богинохоо хугацаанд бид нар нэг салбарыг үндсэндээ сэргээчихэж байгаа юм тийм. Тэрэн шиг одоо Монголд эрдэм дэлгэрүүлэх одоо аян гэдэг юм нэг юм зохион байгуулахад болно. За энэ дээр бол улсаас олон тэрбум төгрөг хаях ерөөс шаардлага байхгүй.
одоогийн байгаа яг төсөв дотор бол нэг ч төгрөг нэмэхгүйгээр шийдэх болцоотой юм шиг харагдаад байгаа байхгүй надад. За бид нар бол сар болгон Монголд нэг хүүхэд болгондоо 20,000 төгрөг өгч байна тийм ээ. Энээс зөвхөн 100 төгрөгийг л нэг хүүхэд гэж байгаа 20,000-ыг зөвхөн 100 төгрөгийн зарцуулах гэхээр ерөөсөө энэ үйл ажиллагаа бол бүрэн зэрэг болцоод байгаа байхгүй. Тэгээ аав ээжүүд тайлбарж болно шүү дээ. Одоо жишээ нь нийгэмд муу муухай хүүхдүүд хар тамхи руу орчих гээд энэ дээр алдлах хүчирхийлэлтэй мэдээлэлээр автчих гээд байна тийм ээ. Тэгвэл таны хүүхдүүд тэр чи хэцүү байх та 20,000-аас 100,000 авах. Ерөөсөө эрдэмтэн хүн өөрөө давхар хааш явж байсан. Өөрийгөө лектор гэдэг үргээл умартахгүй. За тэгэхээр энэ лекцийг уншихын хуцсныг бэрхшээл хэлний чинь одоо нэр томьёоны ч юм уу. Зүйтэй. За нийгмийн шинжилгээ ухааны салбарт бол яриад хүмүүст ойлгуулж болдог. Шаардын аман зохиолч байд юм уу? Түүх соёлч байд юм уу? Ингээд яриад бол ойлгуулад байж болно. Байгаль техникийн шинжилгээ ухаанд бол маш хүнд. Тэд бол нэр томьёоныг ойлгоход зарим нэр томьёо шинжилгээ ухааны нэр томьёонуудыг ойлгохгүй шүү дээ. Тэгээд тэр нэр томьёо бол цаана ямар ойлголтыг агуулж байгааг гэдэг мэдэхгүй болохоор шинэ тэр хүртэмж байна. Тэр энийг яаж за юуны өмнө бол мэдээж хэрэг тэнгүй ярилцлага зохион байгуулах хэрэгтэй тийм ээ. Гэхдээ тэр ярилцлага чинь бол нөгөө нийгмийн давхар болгондоо өөр нас идэхгүй онцлогоо тохирсоос янз бүр байх шаардлагатай байна л да. 5 дугаар ангийн хүүхд яах вэ? 10 дугаар ангийн хүүхд яах вэ тийм ээ. Эсвэл сургууль төгсөөд ерөнхий улсын сургууль төгсөөд 10 жил болсон хүнд яаж ойлгуулах вэ гэдэг. Ингээд энэ янз бүрийн юм тактиктэй арга хэмжээг нэгдүгээр тавах байх. За ярих гэдэг бол одоо хамгийн наад талын асуудал гэж би бол ойлгодог байхгүй. За гэтэл энийг бол одоо орчин үеийн техник хэрэгслийг ололтыг ашиглах шаардлага гараад байгаа байхгүй. Жишээлбэл ингээд энэ янз бүрийн сувгаар гарч байгаа нэг танин мэдгэн холбогдолтой энэ одоо шинжилгээ ухааны техникийн танин мэдгэн холбогдолтой энэ кинонуудыг үзэхээр зэрэг биднээс бол хол агцсан байгаа байхгүй. Жишээлбэл тэр Лохенс нуурын тухай үзэхэд тэр нэг Лохенс нуурыг яаж тогтсон бэ гэхээр тэр Альпи улсад ч очиод хаавсан дээр Америк төвдөж судалгаа хийгээд тэр газрын таталт гулгалтаас яаж юм хонгорхоо үсээд мөсөн гол хайлж яаж үсээд ингээд тэр нуус тогтсныг хэнд ч гэсэн ойлгомжтой. Маш сонирхолтойгоор ингээд хүрчихэж байгаа байхгүй. Тэр ийм хэлбэрийг бид нар хөгжүүлэхээс өөр зам болчихж байгаа. Нөгөө байгалийн ухаан дээр ихээр зэрэг жишээлбэл бид нар хөвсгөл нуур гэдэг Монголоос ирсэн жуулчдын талд очдог. Бид нар өөрсдөө хэдэн мянган гараа очдог. Хөвсгөл нуур яаж тогтсон гэдэг нь эрдэмтэд судлаад тогтооцсон. Тодорхой шүү дээ тийм ээ энэ бол яаж тогтсон. Тийм нэг фосфорын орд байдаг гэж байгаа. Доорнод нөгөөх нь явцсан байдаг гэж байгаа. Чи бүр маш сонирхолтой тийм асуудал байхгүй. Тэгэхээр энийг бол одоо тогтооход зүгээр нэг ярих бол нэг өөр. Яриад хүн ойлгохгүй шүү дээ. Тэр болгон тийм. Тэр газар тэгэж гуулгаа. Тэгэхээр яг тийм баримт киноны хэлбэрийг бас ашиглах хэрэгтэй. Янз бүрийн зураг хөрөг одоо юу байдгийг тийм. Ерөөсөө дэлхийн нэгтээс бид нар энэ чиглэлээр ийм турш судлах хэрэгтэй байгаа байхгүй юу? Яаж хүргэж вэ? Яаж энийг тэр ард түмэнд энгийн байдлаар ойлгуулж байна? Тэр ийм нэг бол нэлээд сайн л хөгжүүлэхгүй зөвхөн ярих хэлбэрээр бол бас явахгүй юм шиг байна бид нар. Тийм. Тэгэхээр энд чинь одоо ялгаа байхгүй нөгөө хэлэх юм бол одоо баримт кино, шинжилгээний баримт кино, видео хэлбэршүүлсэн. Тэгээд видео төрлөрийн видео одоо бичлэгүүдийг хийгээд YouTube дээр тавьдаг юм тийм ээ. Ер нь нийт олон төрөнд бол хүргэх тийм хамгийн энгийн аргыг л олох хэрэгтэй. Тэгэхээр энэ бүхнээс үндэслээд одоо бид ер нь яах гэдэг асуулт гараад ирж байна. Тэгэхээр одоо Монгол эрдэмтлэрүүлэх нийгэмлэгтэй адилхан. За тэр нийгэмлэгийн үйл ажиллагааг одоо сайжруулж болох тийм үү? Тэгээд цаашдаа бол энэ өөрөөр хэлэх юм бол ерөөсөө эрдмийг одоо хүргэхийн тулд одоо бид юу хийх шаардлагатай болоод байна. Одоо жишээлбэл та бол одоо яа гэж бодож байна тийм ээ? За яг нь ер нь бол эхний ээлжинд бол ямар ч байсан бид нар нэг үе шаттай бий бол хийх ёстой гэж ойлгож байгаа бол нэгдүгürt. За нэгдүгürt бол хамгийн энгийн арга бол яг нэг хуучин байсан арга хэлбэрээ сэргээе. Тэр хуучин байсан арга хэлбэр ч одоо их үр дүнтэй байсан биз дээ тийм ээ? Хуучин байсан. Жишээл тэрэнд бол нөгөө ном хэвлэлээ бол хэвлэлдгээр хэвлэе. Яг хуучин яг тэр нөгөө яаж л хялбаршуулж байсан. Тэрэнд одоо орчин үе ямар шаардлага тавигдсанаас тэрүүгээр яа. За ном хэвлэл 2 дахь өдөр нэг явах юм бас байчжээ тийм ээ? Яг л энэ чих зардалтай юу болчих. Эдийн засгийн бас асуудал. За энийг юм бол болцоогоор нэгдүгээр тийм. Хоёрдугаар тэр нөгөө нэг лекц одоо тэр ярилцлага тэр лекторуудаа бэлдээ. Одоо энэ яг тодорхой. Ерөөсөө лекторууд бас ганцхан эрдэмтдийн асуудал шүү дээ. Ихтэй сургуулийн багш нарыг оруулъя, дунд сургуулийнхаа багш нарыг оруулъя, тэр эмч нараа оруулъя тийм ээ. Одоо бүх энэ чиглэлээс нь энэ хүмүүсээ ингэж оруулаад бас яг тэр чиглэлээрээ төвшөндөө тохирсон ярилцлагуудыг хийя. Бүх хүрээнд оюутнуудынхаа дунд очие, дунд сургуулийнхаа сурагчдын дунд очие, өөр хөдөөний малчин багдаан очие. Сумын тоогоо соёлын төвд бас очие. Аймгийнхаа тоогоо соёлын ордонд очие цөмөр. За ингэж ярилцлагыг ерөөс ингэж хий. За бас л мөнгө хэрэг болно тийм ээ. За энийг бас шийдэе. Одоо өөр яах. Эцэст энэ чинь бол нийгмийн соён гэрүүлнэ гэдэг чинь эргээд одоо тэр гимт хэрэгтэй
хөрөнгөчлөлийн эсрэгээр ингээд буугаад эхэлнэ шүү дээ тийм ээ. Ийм ач холбогдол ингэж тэмцсэн. Зөв хөрөнгө мөнгө шаарддаг гэхээсээ илүүтэй ер нь эрдэмтдүүд ч одоо хөдөө орон нутагт их судалгаа хийж явж байдаг. Одоо ялангуяа танаа дард яман зохиол судлал юм байна. За нийгмийн ухаан судлалын юмнуудыг одоо геофизикчид, физикчид за тэгээд газар хөдлөл одоо олон энэ уул уурхайн судлалын асуудал. Тэгэхээр ингэж явж байхдаа санал санаачлаг гарахгүй юм. Өөрснөө ерөөсөө явж явах явцдаа энэ ажил төрлөө далимдуулаад ерөөсөө сумын клуб дээр тэр сумын ард ирээдээ суулгуулж байгаа нэг сайхан өөрийнхөөс хийж судалгаанаар нэг сайхан лекц уншиж явж байгаа. Тийм мөнгө шаардлага бадаглал ингээл тийм ээ. Тийм. Энэ бол зөв л дээ таны хэлж байгаа санаа. Яг л одоо иймэрхүү юм санаачлагуудыг ингээд нэвтрүүлээ тийм. Энд бол эрдэмтэл зургуцаад байх юм байхгүй шүү тийм ээ. Мэдээж хэрэг яг бид бол хөрөнгө мөнгө ярьж байгаас бол ямаан далайцтай болгоё. Бүх нийтийн үйл хэрэг болгоё л гэсэн утгаар ярьж байгаа шүү тийм ээ. Гэвч одоо яг ингээд зүгээр эрдэмтдтэй найдаад ингээд орхихоор Монгол улс чинь нөгөө нэг дэлхийн жигтэй харьцал эрдэмтдийн тоо бол бүр хэд дахин бага байдаг тийм ээ. Энэ хүрлцэхгүй шүү дээ. Энэ бол зүгээр энэ үйл ажиллагааг явуулах нэг хэсгэн бүлэгэл хүмүүс болж хувираад байгаа байхгүй юу? Энэ бол зөвхөн эрдэмтдтэй асуудал. Тэгэхээр би түрүүн өөртөө чинь ингэсэн яг нэг цогцоо байгаль техникийн ухаан нэр томьёоны асуудал гэдэг. Тэгэхээр сая энэ их хурлын энэ төрийн албан хаагч төрийн түшээд ингээд энгийн үгээр эрдэмэдэл ирүүлээ гэдэг. Тэгэхээр яаж энгийн үгээр эрдэмэдэл ирүүлэх вэ? Жишээлбэл одоо байгаль техникийн шил ухаанд. За яг энгийн үгээр эрдэм дэлгэрүүлэх гэвэл жишээлбэл тэр нөгөө нэг эднэр бол яг нэр томьёо гэдээ ярихаар одоо нэр томьёог нөгөө өөрийнхөө хэлэнд ингэж оноож орчуулах асуудал нэгдүгээр их чухал байгаа юм л тийм ээ. Жишээлбэл одоо нөгөө трайхтер гэдэг үгийг одоо яг ямар үгээр орчуулчвал Монгол хүнд одоо тог гэл ингэж хурчих уу гэдэг тийм. Нэгдүгээр энэ асуудлаа мэдээж шийдэх хэрэгтэй болж байна. За тэгээд энэ байгаль техникийн чинь дандаа гадны нэр томьёо байгаа даа шүү дээ тийм ээ. Баталсан төлөвлөлтөөс ахуулаад цөмөөрөө энийг ингэж яг монгол хэлэндээ тог хийтэл буулгах. Хоёрдугаарт энийг одоо тэр зүүрлэн жишг арга гэдэг юм аливаа юмд их чухал байдаг байхгүй юу. Жишээлбэл тэр ард түмэнд хамгийн ойр байдаг тэр үлгэрийн хэлбэрийг ашиглал. Одоо зүгээр л одоо нэг динозаврын тухай ярьдаг ч юм уу, уул усны тухай ярихад жишээлбэл хөвсгөл нуур гэл ингээд тогтоход бол домог нь байж идэг байхгүй юу. Хөвсгөл нуурыг бол ерөөсөө газраас ус нэг эмгийн худгаан таглахаа мартсан байсан ч ус хориглол ингээд тогтцсон гэж ярьдаг байсан шүү дээ. За энэ хэлбэрийг хөөрхөн ашиглая одоо тийм ээ. Гитлийн чи үнэхээр ингээд тий түшиглээд энэ домог дээр түшиг. Оо яг үнэн тий. Ингээд ирэхээрснэр олон шинжлэх ухааны нийлбэр уулзур болоод ингээд таартай байж шүү дээ. Тийм домог байсан юм уу? Тэгээд ингээд домог чинь бас нэг цаанаа нэг уул үндэстэй байж таардаг тийм. Тэгээд энийг шинжлэх ухаантай холбоо. Тий холбоод тий. Тэгээд нийтэд одоо энэ юунд дунд сургуулийн бага ангийн хүүхдүүдэд, бага насны хүүхдүүдэд тэгээд яванда тэр чинь ахмадуудад ч бас хүрэх боломжтой. Ийм л байдлаар зохион байгуулах байдлаар тий. Тэгээд дээрээс нь нөгөө нэг лекцүүд одоо жишээлбэл ингээд тодорхой ингээд хялбаршуулж бас бэлдэн тийм ээ. Яг хялбаршуулж бэлдэн. Тэрэндээ одоо яг бүх насны хүнд л одоо тохирсон байдлаар ингэж хялбаршуулж бэлдээ тийм ээ. За дээрээс нь нөгөө нэг юу нийтийн ерөнд хурчин эрдэмтэн зэрүүлэх нийгэмийг ажиллаж одоо өөрөө шигтэй ажиллаж явах үедээ тийм лекцүүдийг бэлддэг байсан. Зөв. Тэрсэн нийт зориулж. Ийм лекцүүдийг бол ер нь бэлдэх хэрэгтэй юм. Тийм ээ. Тэгэх юм бол тэрийг чи эрдэмтэд өөрснөө аваад ашиглаад өөрөө баяжуулаад тэгээд олон түмэнд хүртээгээд байж болно шүү. Тийм. Тэгээ дээрээс нь одоо ер нь би бол нийгэм одоо эрдэм дэлгэрүүлэх үйл ажиллагааг бол зөвхөн одоо нэг хүний судалдаг юмыг хүргэх юм уу байгалийн үзэгдлийг тайлбарлах асуудал биш гэж ойлгодог байхгүй юу? Бас нийгмийн янз бүр, нийгэм улс төрийн янз бүрийн үзэгдэл байгаа даа тийм ээ. Тэгэхээр бид нар чинь бол ингээл баахан үнэн худал мэдэгдэхгүй мэдээлэл дунд амьдраад байгаа байхгүй юу? Тэгээ тэр мэдээлэл нь яс гэхээр хоёр талын маргааны дунд амьдраад байгаа байхгүй юу? Хоёр талаас нь зүвгээл дайрал хамгийн сүүл нэг дийлдээс нэгэ дийлдэг байдлаар юм яваад байгаа байхгүй. Энэ бол их буруу юм гэж ойлгоод байгаа. Жишээлбэл эрдэм дэлгэрүүлнэхэд бол тэр оюу толгойн асуудал шүү тийм ээ. Монголчууд хүн болгон сонирхтол байхгүй. Зүгээр энэ бол нэг улс төрчийн асуудал биш шүү тийм ээ. Нэг ашигтай шимшиг, ашиггүй шимшиг ингээл юм ярьдаг тийм ээ. За энэндээ одоо тэр эрдэмтдтэй оруулах зүгээр. Тэрсээ оруулах нээлттэй бол хууль эрх зүйн ч гэсэн. Зүгээр бол нэг баг томилогдоод тэр юун дээр улс төрчдийн баг ордог биш тийм ээ. Эрдэмтдийн баг ороод ингээд үнэн мэдээлэл өгдөг болгоё. Хоёрдугаарт одоо жишээлбэл бид нар ингээд нөгөө талбай дээр ч үлсгэлэн зарлаас утсан байж шүү дээ. Ноён уулын асуудал гэл тийм ээ. Гэтэл ноён уулын асуудал гэл ингээд үзэхэд тэр ноён уул яг соёлын талаас бол монголчуудын шулуу хуйлгэд бол ерөөсөө энэ ард түмэн түүхэндээ соёл ард түмнүү зэрлэг ард түмнүү гэдгийг шийддэг тийм соёлын дурсгал байгаа даа шүү тэр чинь. Яг эрдэмтэн хүний зүгээс ярих энэ бол хутлааш. Яагаад гэвэл тэр ноён уулын улс чинь бол монголчуудын хамгийн эртний төрт улсын эд үлгийн зүйлийг хадгалсан тэнд
тэр болж монхнууд тэнд байгаад байгаа байхгүй. Гэтэл монголчуудын 2000 жилийн өмнө бол хятадын түүхэнд тэмдэглэсэн бид нар юугаар яадаг дүгндэг монголчуудын соёлтой байсан эсхийг. Хятадын түүхэнд бол энэ бол бүдүүлгүүд буюу хуунар гэдэг ингээд бид нарыг нэрлэлсэн байгаад байгаа шүү дээ. Энэгээр нь дэлхийн нийт ойлгох гээд байдаг. Гэтэл тэр булшны олдсон үлгийн зүйлээс монголчуудын соёлтой байсан үгүй гэдгийг шийддэг байхгүй юу. За бичиг үсгтэй байсан юм уу гэдэг асуудал гардаг. Бид нар ч одоо монгол бичиг гэдэг ингээд ярихаар манай эртний одоо 5 дугаар зууны үед одоо араа согдоос авсан гэж сая их хурал дээр маргаад нөгөөх нь эсрэг ярьж байгаа. Гэтэл тэрнээс 5-600 жилийн өмнө бичиг үсгтэй байсан юм уу гэдгийг тэр булшны асуудлаар шийдэх болцоотой гэдэг байгаа шүү дээ. Одоо ухаагүй байгаа. Тэнд 2-300 булш байна. Нэг булшнаас нь бол тэр аягны орол дээр бичсэн хятад бичиг ингээд олдсон байхгүй. Хятад тэр монгол үг гэж ингээд судлаачдаг гэж үзээд. Дахиад нэг үлийн ухаад бичсэн. Нөгөө монгол бичиг гараад тэр юм яаж мэдхий. Гэтэл тэрийг одоо ингээд магадгүй энэ хамаагүй гэл ингээд угаал малтал хоёр монголчууд түүхэн зэрлэг бүдүүл хев хевээрээ үлдэнэ. Тэгэхээр хоолноос арилжиж болохгүй юм гэж бас байгаад байгаа шүү дээ, тийм ээ. За энийг эрдэмтдээр одоо нээлттэй яриул хийгээд ингээл ярих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ олон мэдээллийг эрдэмтдээс л бол одоогийн нэг улсын хурал дээр монгол бичиг хуучин монгол бичгийн хэрэглэнийгээ улс төрч хийгээд шүү дээ. Яг популизм хийгээд. Тэгэхээр энэ имийг эрдэмтдээр л шийдвэрлэх. Эрдэмтдээр улс төрч биш. Биш. Тэгэхээр энийг бол зөвхөн өнөөдрийн хоолны асуудлыг ярьж байгаа шийдэх биш болчиход шүү, тийм ээ. Түүхээ ярий, өнөөдрөө ярий, маргаашаа ярий, өнгөрснөө ярий. Ингэж байгаад энэ дундаас цөмөр алтан дунджийг олж одоо эхийн эцээхгүй туглын дур ахгүй шийдэ гэдэг юм аа ингээд байхгүй. Тэгэхээр ингээд эрдэмтдийн үйл ажиллагаа гэдэг чинь өргөн хүрээтэй тийм үйл ажиллагаа юм шиг надад санагдаад байгаа юм л да. Тэгээ энэ дээр л одоо бид нэр өстө нэг бүгдээрээ л анхаарч байж нэг ахиц гаргаснаар бол зэс нийгэм ард түмнэл аврын шүү дээ. Энэ шинжлэх ухааны ер нь хэвлэлүүд, сэтгүүлүүд ер нь нийт төрдөг өргөн одоо нийтийн захиалга юм уу олон түмэн хурж уншиж яадаг энэ сэтгүүлүүд ер нь цөөхөн байна уу? Ер нь бол яг хуучин гарч ирсэн амьдрал байна. Одоо өөр юм алгаа. Өөр юм бол алга байна. Яг нөгөө нэг шинжлэх ухааны амьдрал нөгөө шинжлэх ухааны ололт амжилтыг нийт түгээх зорилготой сэтгүүлчтэй тийм ээ. Зүгээр яг эрдэм шинжилгээ судалгааны нөгөө нэг жинхэнэ тэр үл ондоо хэвээрээ явж байгаа. Нийтэд зориулсан юм өөр байхгүй шүү. Тийм. Шинжлэх ухаан нийтэд зориулсан байхгүй. Ерөөсөө байхгүй байгаа даа шүү. Тийм. Тэгээд энтэй холбоод ярихад бол яг бид нар бол их олон юм бодох хэрэгтэй болж байна л да. Жишээлбэл би бол яг зүгээр өөрийнхөө мэрэгжлийн үднэс нэг жишээ хэлэхэд бид нар ч одоо ингээд нэг ардын үлгэр мүлгээ гэдэг нэг баах юм ярьдаг байхгүй юу тийм ээ. За одоо ингээд жангар туйл гэл ингээд ярихаар ингээд 2 жилийн өмнө баахан шуум дэгдэж байгаа нийгэмд. Тэгээ ямар шуум бэ гэхээр нэг хүн бол тэндээс нилээ имзэглээд өө энэ Шинжаанд нэг юм хурд болсон байна жангараар. Энэ дээр юу хэлэлцсэн гэсэн чинь нөгөө жангар туйлыг хятадууд дэлхийд бүртгүүлэх асуудлыг ярьж гинэ. Тэгсэн чинь эндээс нь манай энэ хоёр эрдэмтдээ тэрэнд нь ороо зөвшөөрчж гинэ. Одоо их орны хөдөлгдсөн зорилгонууд гэхээр нийгэм даяараа ягаад нөгөө захим ертөнцийн нөгөө мэдээллийн тавьчихаар хэдэн мянган комент бичээд шуурчиж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо судлаачдынхаа үгийг сонсох. Яг за бидний цаг их бага байна. Тэгэхээр зэрэг бол яг ер нь нийтэд бид хүргэдэг олон нийт хүргэдэг тань мэдхийн одоо энэ хүргэдэг энэ мэдээллийнхаа энэ юу бид ихсгэх юм бол одоо энэ бид ард түмнийхээ энэ харанхуй энийг олон элдвийн зүйлүүдэд итгэдэг одоо монхордог энэ зүйлээс бид аврах. Тийм. Энэ бол бидний үүрэг байна. Ингээ эрдэмтдүүдтэйгээ бид уриалъя гэж бодж байгаа. Энэ дээр бид бүгд эрдэмтдүүд бүгдээрээ л юм бодох хэрэгтэй байна. Одоо яаж олон түмэнд ингэж монхордог ард түмнийг одоо монхорч байгаа ард түмнийг одоо бид яаж энэ соён гэгэрэл төрөх вэ гэдэг энэ асуудлыг эрдэмтэн болгон ер нь эрдэм эзэмшсэн хүн болгон бодох ийм л цаг болжээ гэж ингэж бодож байна. За ингээд өөртөө чинь ярилцах цаг энхүү өндөрлөө. Таны одоо манай нэвтрүүлэгт орж ийм сонирхолтой яриа ярилцсан танд одоо баярлж байгаагаа талархаж байгаа илэрхийлье. Таны ажилд амжилт хүсье. За манай нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай үзэгчдээ.